Уриатын үг гаргаж ухсаад өсөмжийн тухайд ярих гарвал зайлшгүй Монголын татвархаа. Тэрнээс домгийн зүйл бол одоо тэр бол барьцгүй юм одоо домог байгаа шүү дээ. Гэвч домгийн заавал авахгүй. Ядангуяа хүний үг ишийн асуудал дээр бол хамгийн түрүүнд байж болох домог байдаг юм да. Тэгээд өөрөөс альва үндэсний манай монголчуудын одоо Бурятын ч бай, Түркэн ч бай, Хадхан ч бай, Өөрчн ч бай. Юуны өмнө нэг үг гарвал угсаад байгаа юм нэг одоо домгсуулж юм байж. Та ярьж байна. Монгол одоо Бурят хүн бол бүртчон гоо марлаад ирчих. Тэгэхээр нууц хотчоныг бол домгоор хийжээ. Энэ домгийн боор тусаар байгаа үнэн түүхтэй болчихжээ. Тэгээд бидний түүхэн хүн төрөлхтөнд агуу гайхалтай ийм одоо оргил нэг ийм одоо алтар бүтээл юм хийжээ. Тэр домгийн ихтэй Тэнгэрээс даяар Чингис хаан гэдэг юм одоо үнээр гэдэг юм. Тэгэхээр тэр бол үнэндээ чон бог хоёр нийгмийн ямар ч гэсэн одоо хүний ой таан багтах. Гонцоргуулийн хөвгтүүд биднүүд чинь чон бог хоёр нийлээд дундаас ясах бол ямар ч дунд сургуулийн хөвгт юм авбаг. Тэгээ энийг сүүлийн үеийн судалгаагаар юу гэж үзэж байгаа юм бэ? Энэ чонос овгийн Монголын овгайн гэдэг чонос овгийн одоо хүн богос овгийн хүнтэй нийлж суугаад дундаас нь баццагаан гэдэг гараад баццагаан хөнгөн тэгээд энергийн талаас салбарлаад явсаар байгаа хайраа дөрвөл ураахгүй оргууд зүгээр сая бас нэг хүн хэлсэн болсон Монголын нууц төвчүүд Бурят гэсэн хүн байхгүй үнэндээ байхгүй ихтэй Бурятын холбогдолтой юм гэж байна хайртай одоо баруун төхөмжийн үг юм тэр мэрэгд гэдэг юм дотор цугтай явж байгаа мэрэгд гэдэг дотор Урян хаан тийм ээ Бурят дөрөвдүр оргууд өөрөөр хэлбэл халх боржигдол насад бүгд Монголын талаас салбарыг нийлүүлээд явж байгаа маа. За тэгээд би бас арай жоох нууршиг байгаа юм шиг байна. Тэгэхээр чоноос, богос, хорс, Бурят энэ бол манай монголчуудын үг гаргалыг одоо зүгээр домог зөв үзнээс энэ дэлхийн бүх ертөнцид энийг л тагдаг. Монголын судалж байгаа дэлхийн бүх ертөнцид бол манай нууц төвчөд тагдаг. Өөр харж байна. Тэрнээс өмнөх нь бүгдээрээ домог. Тэр домгийн хэлбэрийг хийсвэр төсөөлөл хийх. Атлантид гэдэг. Атлантын тэнгисийн Европт байгаа хуучин их газрыг Атлантин. Энэ бол одоо усан дор. Ямар шалтгаанаас болов гэхээр энэ хүчтэй газар хөдөлсөн юм. Эсвэл өөр хайрын ямар нэг солир остоо үргэлжлсэн юм. Ийм шалтгаанаар дэлхийн тэнхилгээ жоохон хадгалахад хуучин байсан хуурай газар усан дор. Одоогийн Шинжаан энэ манай Монголын энэ 43 оны газар руугаа нүүс эрт цаг бол алаан бороо. Тэр байгаа номхон дадай одоо ихийн их газар гэж байлаа. Ихийн их газар усан дор болохоор нэр уулын орон үйлчлэн одоогийн хоол гэж ингэж. Гэхдээ энэ тухай би ягаад ингэж хэлсэн хэдэн хэрэг байна вэ? Би өнгөрсөн 7 хоногт нэг ном хэмжүүлсэн дээ. Тэр бол эвтэрхий боёо. Хятадын 15 академик гэсэн ном. Дэлхийн тайлбаргүй нууцуд гэдэг ийм инфляци. Тэрэн дээр бол энэ бүх асуудлыг бүгдийг энэ ном энэ сарын сүүлээр байгаа нэгэн том хятад бизнесийн гурван сарсан. Бас нэг хоргоны зам гэж нэг ном ирсээр гарах байна. Хоргоны замыг дагаж одоо тэр Мисо Будамия гэж байгаа шүү дээ. Энэ хоёр мөрний сав газар.
Сирия, Персийн одоо чигтэй юм шүү дээ. Яг Иран, Ирак, Перс. Энэний тухай юм бол энэ ном бол 8 он гарсан ном. Би орчуулаад дууссан. Одоо энэ жил чадварууд ингээд хэлчихсэн байгаа хүн байна. Өөрөөр хэлбэл энэндээ тэр омог тэр энэ түүх Европын хэн яаж хийсэн бэ? Энэ холбоос гол зам зангилаа бол хоригны зам. Тэр хоригны замыг дагаад хэдэн мянган жил болсон үйлдэлийг арай жоохон систем шинжлэх ухаанчаар бичсэн ийм ном доо хоригны зам. Тэр ном гарсан энэ ном дээр харин хамгийн онцлог хөстөн юм бол манай Монголын түүхийг шал өөр өнцгөөс харж. Өөрөөр хэлбэл өнөө хүртэл Монголын түүхэнд яг ладтай ийм тийм гэж хэлээгүй манай эсвэлтийн анхаараагүй тэр өнцгт нь очиж хараагүй тэр одоо булангаад тэр өнцгөөс нь бичсэн манай монголчуудын түүхийг нэлээд боломжтой юу вэ? Яг үнэн. Тэр л одоо атеизм, тэр л зовлон төмөр монголчуудыг бол энэ ном дээр бол нэлээд дэшин татаж өөрөөр хэлбэл энэ агуу хэдийн хүрэн байгуулсан агуу зарчим юм байна. Энэ ном гаруул нэг андаас үзвэл хөө энэ мэдээ яриад байх юм бол энэ олон асуудал таагүй. Энэ бүхэнтэй асуудал хажуу нэг зүйлээр жоохон их үүсгэж байна. Тэгээд дараа нь тэр ном гаруул бас андаас үзэн тэгээд би юу торгуул энэ цугаа усуудын ихэнх нь Эдмочин дөрвөн Эдмочин мөн Эдмочин яг нэг ах нь дүүс. Хэдэн 100 жилийн дараа хэдэн 100 жилийн өмнө Эдмочин нэг айлын хөгдөөд тийм учраас би ийм юм бол нэг онцлог юм. Тэгээд би тань нэг ном яг одоо яг хүмүүс нэрээ санацлаад явах байна. За сүүлийн жавж байна. Онцлог ба. Би энэ жоохон хамаасан байна. Тэгээд би энэ өнөөдөр өөрчлөлттэй үед хятад 10 хэдэн жил Монголын сурвалж өгчээр ажилласан. Энэ хоорондоо ахир ихтэй Монголын төлөвтэй холбоотой ахир юу байгаад нэвтрээ байгаад би таасан юм байна. Тэрийг өөрчлөлт чамгүй хэвчээ ийм байна гэж ингэж ойлгоод байгаа маань. Тийм учраас өнөөдөр би энэ хүнийг өөрчлөлттэй. За өнөөдөртөө баримтдаг Монголын босож ирээд тайхан босож ирсэн юм аа. Тэгээд хаан чийдээс маань ер нь ихтэй уран бүтээл маягаар ажилласан надад хүндичсэн өөрчлөлтсөн илүү хэрэгтэй юм байна гэдэг одоо чиглэл уран бүтээлч маягаар ингээд ихтэй асар их бүтээл хийдэг юм залуу байна.